Амьд хичээл бид нар уур амьсгалын системд үзүүлэх хүч болон хариу үйлдэлийн талаар үзсэн байж байгаа. Хүч болон хариу үйлдэл response гэдэг нь болохоор ерөнхийдөө хариу үйлдэл байж байгаа. За response-ийг болохоор шууд одоо үзүүлж байгаа хариу үйлдэлийг болохоор бид нэр response гэж хэлнэ. За энэ болохоор одоо хин нэгэн одоо өчнөд хөрөхээр арилцсан гэдэг шиг за ямар нэгэн ийм хаалттай системд хүчээр үйлчлэх юм бол энэ тодорхой хэмжээний хариу үйлдэлийг үзүүлээд тэр нь болохоор хагарна гэмийн болохоор хариу үйлдэл байдаг. За энд нэг арай нэг өөр ойлголт орж ирдэг. Нэмэлтээр арай одоо өргөтгсөн ойлголт үнтэй төстэй болож гэхдээ үүнийг болохоор бид нар фидбек гэдэг. Тэгэхээр энэ фидбек гэдэг нь болохоор юу вэ гэхээр анхны үзүүлсэн хүчтэй нөгөө систем маань эргүүлээд нөгөө хүчинд ямар нөлөө үзүүлж байна гэдгийг хэлж байгаа зүйл байгаа. Нэгэсний тэр энд ялгаа нь болохоор юу вэ гэхээр энд үзүүлж байгаа энэ хагарч байгаа ч юм уу тийм энэ савтай ус маань ийм зүйл үзүүлэн шүү дээ. Гэхдээ энэ болохоор өөрөөс нь гарч байгаа ямар нэгэн хариу үйлдэл болохоос энэ үзүүлж байгаа хүчинд өгч байгаа ямар нэгэн нөлөө бол байхгүй тийм ээ. Нөлөө бол ерөөсөө ажилтдаггүй бас харин фидбек гэдэг нь болохоор энд энэчнээс энд одоо үйлчлэлээ гэхэд энд ямар нэгэн өөрчлөлт бий болоод энэ болохоор харин эргүүлээд энэ хүчиндээ энэ гаднаас гарч байгаа энэ хүчиндээ ямар нэгэн одоо өөрчлөлтийг бий болгочих юм бол тийм ээ. Үүнийг болохоор бид нар фидбек гэж хэлээд байгаа гэсэн. Тэгэхээр энийг хэлэхдээ эерэг холбоо гэдэг маяг холбоо эргэх холбоо гэж хэлдэг эргэх холбоо эргэх холбоо хариу холбоо юм уу хариу холбоо буюу эргэх холбоо гэдгээр хэлдэг. За гэхдээ эргэх холбоо болохоор хоёр төрлийн эргэх холбоо байдаг. Энэ болохоор хоёр төрлийн холбоо гэдэг нь эерэг эргэх холбоо нэг бол сөрөг эргэх холбоо. Сөрөг эргэх холбоо гэж. Ийм хоёр төрлийн холбоосууд хариу холбоо бол байна. За тэгэхээр энэ эерэг эргэх холбоо гэдэг нь болохоор за энэчнээс гаднаас хүч үзүүллээ, нөлөө үзүүллээ гэхэд анхны одоо энэ хариу үйлс нь явсаар нөгөө уур амьсгалын систем дотроо нөгөө бүрэлдэхүүн хэсгүүд өөр хоорондоо тийм ээ нэг нөлөөдөө нөлөөлөөд тодорхой хэмжээгээр нэг юм хэлбэлцэл гарч ирнэ. Уур амьсгалын нөгөө хэлбэлцэл гэсэн. Тэр хэлбэлцэл нь анхны үзүүлж байгаа хүчиндээ ямар нэгэн нөлөө тийм үү тийм үзүүлсэн үү? Хэрэв энэ үзүүлж байгаа хүч маань одоо анхны энэ хүч маань энэ системээр орж ирснийхэн дараа энэ анхдагч хүчийг сааруулж явах юм бол үүнийг бид нэр хэлэхдээ сөрөг эргэх холбоо гэж хэлж байгаа. Сөрөг холбоо эргэх холбоо. Харин анхны хүч үзүүлж байгаа хүчит уур амьсгалын системд ороод гарч ирж байгаа хэлбэлцэл нь энэ анхныхаа хүчийг улам тий үзүүлж байгаа нөлөөллийг улам илүү хүчрхжүүлээд улам илүү эрчимжүүлж байх юм бол үүнийг эргэх холбоо гэдэг. Тэгэхээр ийм хоёр төрлийн холбоосыг бид нэр уур амьсгалын нөхцөл зайлшгүй бас мэдчих хэрэгтэй байдаг гэсэн. Тэгэхээр ер нь бол энэ уур амьсгалын систем гэдэг ойлголтын талаар ойлгохдоо бид нар маш их цогц юм байна. Дээрээс нь болохоор эдгээр нь болохоор өөр өөр ингэсэн онцлог шин чанартай юм байна тийм ээ. Тэгээ өөр хоорондоо харилцан үйлчлэлтэй юм байна. За тэгээ бүхэл бүтэн системийн хүрээнд тийм ээ. Одоо нийгэм бүхэл систем болж тийм ээ. Тухайн уур амьсгалын нөхцөлийг бол тодорхойлд юм байна гэдгийг бол ойлголоо. За тэгээ дээрээс нь гаднаас үүсэж байгаа энэ хүчит тийм ээ. Хүч нь тодорхой хэмжээгээр энд нь болохоор энэ үзүүлж байгаа хүч мэн уур амьсгалын системд ороод ямар үр дүн гаргаж ирэх нь болохоор энэ уур амьсгалын системийн эс бол шилтгална гэсэн. За энэ системд нь гарч ирж байгаа нөлөөллүүдийн болохоор бид нар гарч ирж байгаа өөрчлөлтүүдийн бид нар хэлбэлцэл гэж хэлээд байгаа. Уур амьсгалын хэлбэлцлүүд.
За тэгэхээр энэ хилдэлцэл нэгсний энэ одоо их хуур ажилтай үед нэг ургамал маань хатаж гантнаа гэдэг ч юм уу. Энэ бол ургамцлын хилдэлцлийн нэг жишээ байх нэ гэсэн. А энийг болохоор бид нар бол хариу үйлдэл гэж хэлээд байгаа. А гэхдээ энэ хариу үйлдэлүүд нь болохоор эргээд анхдагч энэ хүчиндээ ямар нөлөө үзүүлж байгаа юм бэ гэдгийг дахиад энэ нь болохоор дахиад энэ шигээ нөлөөлөх нөлөөлөлтөө бас байдаг байх нь энэ зарим нь болохоор зөвхөн тэнцэнэ ингээд одоо өөрчлөгдөв ч юм уу гэж респонс би болоод хариу үйлдэл би болоод зөвхөн энэ одоо энэ дээр ч юм уу систем дотор ч юм уу би болдог байхад энэ нь болохоор зарим нэг нь болохоор тодорхой хэмжээгээр тухайн анхдагч тийм ээ үйлчилж байгаа хүч нэг бол сааруулж яадаг нэг бол одоо улам эрчимжүүлж яадаг ийм үйлдэлтэй байх нь хэрвээ ингээд улам эрчимжүүлээд улам эсвэл бас сааруулах юм бол энэ болохоор нэг осны тодорхой тухайн систем мэн энэ орж ирж байгаа хүчийг бол сааруулад нэг осны бараг арилгах ч юм уу тийм ийм бас байж болно. А нөгөө талаас улам эрчимжүүлнэ гэдэг болохоор яхаа аргагүй маш чухал зүйл байгаа. Тухайлбал одоо энэ уур амьсгалын өөрчлөлт температур өсөд байна гэдэг нь болохоор энэ өсөлтөөс шалтгааллуулад энэ уур амьсгал цааш яах юм бэ гэдэг юмыг бид нар бас мэдэх хэрэгтэй байдаг. Зөвхөн энэ өөрчлөлтүүдний нэгэндээ ингээд нөлөөлөд өнгөрөх юм уу? Эргүүлээд энэ улам илүү харин бүр хүчин улам илүү ингээд даамжраад явах юм уу? Нөлөөлөлн тэ газар аваа явах юм уу гэдэг ийм зүйл байна. Нэг бол энэ системд ороод цогцоод тэ ингээд саараа цогцоолоод тэ явах юм уу? Ийм ойлголтууд байдаг. Энэ дээр болохоор ийм судалгаанууд байна. А тэгээ дээрэс нь болохоо маш төвөгтэй байдаг. За зүгээр нэг энгийн жишээ хэд нэг Трамп-ийн асуудал байна. Америкийн ерөнхийлөгч. Тэгэхэд Трамп бол уран цахлын өөрчлөлтөнд бол итгэдэггүй хүн. Тухайн Трамп ерөнхийлөгч мэн болохоор ер нь бол энэ тухайн уран цахлын систем бол өөрөө зохицуулна. Энд явагдаж байгаа процессыуд аянда бол зохицуулна гэсэн юмгийн ийм байр суурийг барьдаг. Байх чинь гэдэг энэ бол бидний хувьд бол байр суурийн асуудал биш. Энэ бол яхаа харахгүй тэнд явагдаж байгаа процесс асуудал байгаа. Тийм ээ бодит зүйл байгаа. Тэгэхээр энэ процесс байна. Эргүү сөрөгөө гэдэг бол айгүй чухал байдгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр хариултыг лөө. За тэгээд төр байж байгаарай. Тохо. За энэний жишээ харуулъя. Тэгэхээр яагаад маш их комплекс нэг байдаг вэ? Тэгэхээр энэ уур амьсгалын нөхцөлийн талаар ингээд маш их одоо төсөл хөтөлбөрүүд хэрэгждэг тийм. Энэ төрлийн судалгаа ихээр явагддаг. Тэгэхээр энэ системийнх нь энэ нөхцөл байдал нь маш их комплекс нэг. Тэгээд дээрэс нь болохоор ийм олон ийм хариу үйлдэл, ийм хугацааных нь хувьд ч гэсэн нэг нь нөгөөдөө илэрч байгаа илэрлүүд нь өөр өөр үйлчлүүд байдаг гэхэд ийм зүйлээсээ болоод тухайн одоо энэ одоо уур амьсгал гэдэг тийм энэ судалгаатгүй маань энэ шинжлэх ухааны энэ салбар бидний одоо энэ тайлах гэдэг зүйл тань маш их сонирхлыг татчихэд нэг талаас дээрээс нь маш их чаленж бий болгочихэд ийм зүйл байгаа. Тэгэхээр та бидний судалж байгаа зүйл бол маш их сонирхолтой зүйл. Тэгэхээр за энэ нэг эерэг хариу үйлдэлийн нэг жишээ байгаа. Энэчэнс харахад одоо эхний зүйл дээр болохоор энэ тодорхой хэмжээгээр одоо цэцэргийн ч юм уу тий эсвэл тоо хэмжээ ихсээ тодорхой хэмжээгээр нэг дулаар үзэгдэл ажиглагдлаа тийм ээ энэ орчинд. Тэгэхээр энэ болохоор ханга харахад цастай тийм ээ модтай нэг ийм орчин байна шүү дээ тийм ээ. За тэгэхээр энэ үзэгдлээс болоод мэдээж температур тий нэмэгдэн өснө тийм ээ. А нэг нь температур нэмээд өссөн юм бол болохоор яах вэ? Өссөн юм чинь энд байгаа энэ цас тийм ээ. А мус эд нар хайлна тийм ээ. Нэг нь цас мус нь ингээ хайлцсан юм бол юу бий болох вэ? Гэхдээ нөгөө цас мус чинь болохоор ямар нөлөөтэй байдаг вэ лээ? Ууг нь одоо тусгаарлах нөлөөтэй. Дээрээс нь ирж байгаа цэцэргийг маш ихээр ойлгодог. Тэгэхээр болохоор яах вэ гэхээр харин ч бүр шингээлтэй
тий нэмнэ гэсэн нэмнэ тий а нөгөө ирж байгаа энэ цацрагийг улам илүү их шингэн тий тэгснэ шингэнэ гэсэн тэгснэрээ а энэ байдал нь болохоор нөгөө анхдагч ирж байгаа энэ одоо энергийн буюу нанас цацрагийн тоо хэмжээг нэмэх байсан юм үүний нөлөөллийн улам илүү ихчмжүүлнэ гэсэн улам илүү дулаад ингээд энэ нь болохоор ингээд эерэг процесс явагдана. Энэ процесс ингээд цааш ингээд явагдах юм бол яг уу энэ ерөнхийдөө ийм цас байхгүй байнгын тий ихэнх одоо цас мөсөд нь бол хайлаад тий зүгээр тийм орчин бий болох нь штэ тий тэгээд дулаан тий ийм нөхцөлийг бол бий болгоно гэсэн. Тэгэхээр энэ нь болохоор энэ анхдагч энэ үйлдэл нийсэ би болж байгаа зүйл маань улам илүү эрчимжих буюу эерэг хариултал байна. За тэгэхээр өөр нэг жишээ авахад энэ болохоор сөрөг хариултал энэ нэг жишээ. Яг адилхан тийм нөхцөл байла бас л адилхан нөхцөл байла. Тэгэхэд энэ нэг зүйл болохоор яг хөөхөр бас нөгөө нэг байдлаар бас нөлөөлж яадаг. Яг сөрөг болчихо. Агаарт их хэмжээний одоо энерги тий энерги илүүдэл ч юм уу ажиглагдлаа тий ирж байгаа намнас цацрагийн тоо хэмжээний их байлаа. За за дулаарл боллоо. Дулаарл би болсноос болохоор яг уу нэг талаасаа энэ бол өөршил тэхэр явагданаа. Нэгэсний альбедо буурах боловч тий ойлтын хэмжээ буурах боловч харин энэ болохоор нэгэнт нөгөө хайлж байгаа цас мөс байна. Энэ болохоор их хэмжээний усны уурыг би болгоно. Аа их өөршил би олсноос болохоор яг үүл би болно. Тийм ээ? Энд үүл гарч ирнэ гэсэн үүл. Маш их үүлний мас. Тэгэхээр болохоор яг үүлэрхэг нөхцөлд юу болдог вэ лээ? Ирж байгаа цацрагийн ерөнхийдөө багсагдаг шүү дээ. Тэ? Шингээж авдаг. Тэгэхээр энд болохоор хайрцангуй нөгөө системээ болохоор энд бай анхдагч ирсэн нөгөө энерги хөрөнгөлөл тийм үү тийм илүүдэл нөхцөлийг энд ирж байгаа энэ систем дээр жаас юу бууруулна. Тэгснээрээ болохоор яг уу ийшээгээ энэ процессыг нэмэхгүй харин төрүүчийн процесс шиг эерэг биш тийм харин сөрөг байх нэ тийм нэг усны сааруулж юм нөгөө энерги илүүдлийн хэмжээг харин багасгахчихж байгаа гэсэн үг тийм ээ. Ийм аяар тэгэхээр энэ яагаад ийм амар юутэй байна вэ гэхээр тухайн орчин нөхцөлд тийм ээ ирж байгаа энэ нөхцөлсөөр шилтгаалуулаад эерэг эерэг холбоо байх уу сөрөг холбоо байх уу гэдг нь өөр өөр байх нь байна. Тэгсэн хэрнээ нэг талаасаа харахад эерэг байхад нөгөө бас нэг өөр процесс өөр зүйл байна гэд ийм бүгдийг ингэж одоо бусад тэнд явж байгаа процессыг ингэж ярих юм бол нэг бол сөрөг нэг нь бол эерэг. Энэ явж явж юу болох юм бэ? Нэг нэг нь нөгөөдхөө утгаа ингээд цогцоод нэг нэгэндээ шингээч юм уу тийм болно гэж бас ярьдаг. Бас тийм нэг талын бас юутэй нэг оргүй биш бас байх боломжтэй. Гэхдээ эдгээр зүйл нь маш их комплексний байдаг ийм зүйл байгаа. Тэгэхээр үүний утгаар маш нарийн яг таг бас тодорхойлоход маш төвхтэй байдлыг бий болгож байгаа. За бас нэг өөр эерэг нөлөөлөл нь болохоор бас л адилхан систем ингээд явлаа. Яг саяхан шиг явсан хэрнээ одоо энэ дулаарл бий болголоо. Энэ маш ихээр одоо өвшил бий болгоно тийм ээ. Үүлний масыг бол нэмэгдүүлнэ гэснээс нэгэнт үүлний масыг нэмэгдүүлчихэж байгаа юм бол энд маш их хэмжээний үүлний мас нэмэгдүүллээ гэх юм бол энэ болохоор яг үхэхэр энэ газрын гадаргаас ялгарч байгаа одоо хурталгын цэцрэгийг болохоор энэ ч шингээгээд байна. Одоо бид нарын нөгөө нэг хөлнжийн хи юм уу тэ нөлөөллийг бас яриад байгаа шүү дээ. Хурталгын цэцрэг болохоор яг уу агаар мандалт тий ихэнх нь болохоор
татруу хэмжээгээр усны уур болон нүрс бусад одоо хөлмжийн хээнүүд шингээдээ тэгснээсээ болоод энэ дулдуларлыг бас бий болгоод байгаа гэсэн юм бас үзэл байгаа. Яг үүнтэй адилхан юм процесс явагдана. Ингэснээрээ дахиад нөгөө анхдагч энергийн илүүдэл хуримтлалыг улам нэлээд хэмжүүлнэ. Тэгэхээр энэний нэмэгдээд байгаа юм чинь ингээд тий энэ процессыг хадаа ингээд явах юм бол энэ улам дулаарл улам хураашил улам илүү хүчтэй газар авна гэсэн зүйлийг бол илэрхийлж байгаа гэсэн байна. За. Ийм байцаар байна. За, дараагийн нэг зүйл нь болохоор гадаад болон нөгөө хүчийг гаднаас ирж байгаа хүчийг болохоор бид нар гадаад болон дотоод хүчин зүйл гэж хуваадаг. Гадаад болон дотоод хүчин зүйл. Тэгэхээр гадаад болон дотоод хүчин зүйл гэдэг юу яриад байна вэ гэхээр энэ эдгээр ирж байгаа одоо нарнаас ирж байгаа цэцэргийн тийм ээ тоо хэмжээ нарнаас ирж байгаа цэцэрг энэ орбитийн өөрчлөлт мөн сансрын тоос тоосны хэмжээ эдгээрийг болохоор гадаад хүчин зүйл гэж хэлж байгаа. Гадаад хүчин зүйл уран амьсгалын нөлөөлдөг. За нөгөө талаасаа дотоод хүчин зүйл аа уран амьсгалын инстинкт нөлөөлөгч. Тийм ээ. Тэгэхээр энэ дотоод хүчин зүйлд нь болохоор юу орох вэ гэхээр энэ галтуулын идэвхжил тийм ээ. За тэр уул бий болгох за зарим газар бүр нөгөө хог газар тий хуурай газар хүртэл бий болгоод аэропорт удаа идэв барьсан газрууд зөнтэй байгаа шүү дээ дэлхий дээр тийм ээ. За тэгээ их газрын одоо энэ нуралт тийм ээ газрын нуралт байна. Далайн дулаан солилцооны асуудлууд гадаргуугийн энэ альбедо буюу ойлт цацрагийн хувьд ойлт байна. Агаар мандлын альбедогийн асуудлууд байна. Агаар мандал бас ойлт явагдана. Агаар мандал маань хий найрлага байдаг. За ойлт бол явагдана, шингээлт явагдана. Мөн нэвтрүүлэлт бол явагдчихэйдэг. За мэдээж ганц хийнүүдээс гадна бусад бас холцоод бас энэ агаар мандал тий тоос тоосон цаар арай зоол гэх мэт эдгээр зүйлсүүдээс шилтгаалуулаад нөгөө үйлшил бусад зүйлсүүд шилтгаалаад агаар мандал та ийм бас энэ альбедод бас өөрчлөлт байдаг бий болдог. За агаар мандлын хими үзүүлэлтүүд бас ийм нөлөөллийг үзүүлж байдаг. Тэгэхээр эдгээр зүйлсүүдийг болохоор тухайн уур амьсгалд үзүүлж байгаа зүйлсийг болохоор нэг талаасаа бол гадаад хүчин зүйл, нөгөө талаасаа болохоор дотоод хүчин зүйл гэж ангилж байдаг. Ийм байдлууд нэлийн сонирхолтой байсан ба. Системийн талаар бидний ярьсан уур амьсгалынхаа ойлголтын талаар, масштабын талаар, тийм ээ, салбаруудын талаар гэх мэт иймэрхүү хариу үйлдэл байдаг. Өөр хоорондоо нөгөө системийнхаа талаар, тийм ээ, энэ уур амьсгалын системийнхаа хувьд эдгэрэдний монцлогтой байдаг, ийм хариу үйлдэлтэй байдаг, гаднаас үйлч байгаа хүчүүд юм байдаг, тийм ээ. Гаднаас үйлч байгаа хүчээ хоёр янз хуваадаг, гадаад болон дотоод гэж хуваадаг. За тэгээд хэлбэлцэл гэж байдаг, тийм ээ. За тэгээд эдгээр бүх зүйлсүүдийнх нь хариу үйлдэлд гарч ирж байгаа энэ хэлбэлцлүүд нь энэ бид нар ажиллах хугацаа нь болохоор тухайн шинж чанаас шалтгааллаад өөрөөр байдаг гэсэн байгаа илрүүлүүд нь тийм ээ. За тэгээд дээрэс нь болохоор фидбек буюу эргэх холбооны талаар ирсэн байж байгаа. За эргэх холбоо болон хариу үйлдэл хоёрын хоорондын ялгаа хэлсэн байж байгаа. Тэгээд эргэх холбоо, сөрөг эргэх холбоо гэж юу юм талаар ирсэн байж байгаа. Тийм ээ. За тэгэхээр энэ дэх нь тухайн газар онцгой ямар төрлийн уур амьсгал бүрдэх вэ гэдэг юм болохоор нэлийн төвөгтэй процесс байх нэ гэдэг бол та бүхэнд ойлгож байгаа бох. За тэгээд за нэг талаасаа ийм системийн хүрээнд бид нар аваад ингэ яриад үцх юм бол ийм юм зүйл байж байгаа. Тэгэхээр энэ талаас нь бид нар судалгаа хийхдээ ерөнхийн систем нь хэрхэн яаж ажилтгэв үү гэдэг юм аа. Ер нь бол ойлгох нь шүү дээ. Эхний ээлжийн талаар яхаа аргагүй нэг систем байна. Ийм хідэн одоо бүрэлдэхүүн хэсгүүдээс тийм ээ хорцоодаас бүрддэг байх нь ингээд би болдог ингээд өөрчлөлтүүд явагддаг юм болохоор цаавах саны туршид бол ингээд өөрчлөгдөж байдаг. Түүнийг болохоор бид нар дунджаар наваад тухайн газар нутгад тухайн төрлийн уур амьсгалын
энэ цагаарынхан ч юм уу энэ хэлбэлцсэн нэгэн төрлийн орчинд ингээд тэр нь нэлийн удаа хугацаар үргэлжлэх юм бол тэр газар орнод тиймэр төрлийн уур амьсгал байх вэ гэдгийг тодорхойлж байгаа тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө бол 30 жилийн дунд ч их юм аваад хэмжлэгүүнүүдээр нь төлөөлүүлээ бид нар гаргаж ирдэг юм зүйл байж байгаа. Тэгэхээр эдгээр болгоно ганц уур амьсгал гэдэг нь болохоор температурын ч юм уу тийм хурд унтсны утгуудыг бол хэлэхгүй байх нь тийм ээ. Тэгээд тэдгээр нь бол зүгээр л бид нар нэг юм авч байгаа сонгож авсан л нэг хэмжигдэгүүнүүд шүү дээ тий. За тэгэхээр ийм нөрхөө маягаар тухайн уур амьсгалын талаар ойлтуудыг өглөө. За системийн хүрээнд бол дотор нь явж байгаа процессууд нь тийм ээ өөр хоорондоо иймэрхүү байдлаар харилцан үйлчлэлтэй юм аа ингэж хооронд нь ялгаад тийм байна гэдэг л иймийг ойлтуудыг бол бүрэн дүрэ ойлтуудыг таагд бол авсан. За өмнөх хичээлүүд дээр. За одоо тэгэхээр яг одоо дэлхийн уур амьсгал гэдэг ч юм уу тий. Энэ гарийн уур амьсгалын талаар бид нар энэ системийн төр хойш нь тавьж аваад бид нар мэдэх ёстой. Тэгэхээр тухайн бидний уур амьсгалыг яг тодорхойлж байгаа гол гол хүчин зүйлсүүд нь юу юм бэ? Тэ гэдэг тийм юм үзье. За тэгэхээр гол зүйл мэн болохоро энэ нэг юм граф байна. Тэр энэ болохоро далайн түвшинд шилжүүлсэн температурын утга гэж байгаа далайн түвшинд шилжүүлсэн температурын утга. За тэгэхээр эдгээр нь болохоро та харахад энэ 80-70 энтер гэсэн юм шумтай энэ зургууд явж байгаа бах. Тэг өнгөөр ялгцсан. Тэгэхээр эдгээр нь болохоро юу хэлж байна вэ гэхээр температурын ижил утгуудыг хооронд нь холбосон юм юунот лайнот шумууд байгаа. Тэгэхээр энэ нь болохоро тухайн орчинд ямар төрлийн температур байгаа вэ гэдгийг бол илэрхийлж байгаа гэсэн. 80 за тэгээд 70 50 гэд ингээд хойшлох экватороос экватор ийшээ хойшлох болон урагшлах тусам тийм ээ туйл руу хойд болон өмнөд туйл руу бол шилжиж байгаа гэсэн. Тэгэхээр экватороос хойшлох тусам энэ температурын утга нь бол буурч байгаа. Энэ болохоор жоохон ягаад 80 маяг яваад байна гэдэг та бид энэ температурын хөдөлгөөн фарн гэдэг бол харуулсан байгаа. Энэ болохоор бид нар болохоор Цельсиер тийм ээ температурын хавтга өгдөг шүү дээ. Тэгэхээр энэ Фаренгейт гэдэг нь зарим Америк англ гэдэг нь болохоор Фаренгейтийг бас дэлгүүр хэрэглэдэг юм газар орны нутгууд байдаг. Тэгэхээр энэ болохоор тухайн ямар төрлийн нэгжийн системийг ашиглаж ийн үе гэдгээс шилтгаалбараа бас юм байдаг. Дэлгүүр хэрэглэдэг нь манайх болохоор олон улсын стандарт тийм нэгжийн системийг бол ашигладаг байгаа. За тэгэхээр энэ экватороос хоёр тишээ тийм үү туйл руу ойртох тусам температурын хөтөлбөр бол буурч яадаг. Энийг л бид нар бол бүгд мэдчихэж байгаа тийм ээ. За тэгээд ийм маягаар энэ саарлаад нь болохоор их газруудыг харуулсан байна. За тэгэхээр энд болохоор юу харуулж байна вэ гэхээр ер нь кедэ далайн түвшинд харуулсан нэг далайн түвшинд нэгэн түвшинд буулгаж оруулж ирсэн температурын хөтөлбөр байгаа. Үүнээс энэ байдлаар дэлхийн хэмжээнээс ингээ харахад энэ температурт юу юу нөлөөлж байна вэ? Тэ? Температурын энэ тархалтанд гэдгийг нэг талаас бид нар температурын хэмжээд харах боломжтой. Тэ? Нөгөө талаас энэ чинээс бид юу юу ямар нөхцөл байдал нөлөөлөд тийм ээ? Ийм дүр зургийг өгч байна вэ? Гэдгийг тодорхойлох бас боломжийг олгож байгаа тийм ээ? Тэгэхээр мэдээ материалыг суулгах бол маш чухал мэд ойлгомжтой тийм ээ судлагдах юм байх сте. За тэгэхээр яагаад ийм одоо зүй тогтлыг тий бид нар олж харж байна ээ гэдэг дээр таарч юу гэж бодож байна тий өрөөрөөс шилтгаалж байна тийм үү тий өрөөрөө багасгах тусам температур ихсэж байна өрөөрөг ихсэх тусам температур буурч байна гэдэг нэг зүй тогтол байна. За бас нэг юм бас нэг ажиглагдхаар юм таарч харж байна уу? Ийшээгээ одоо юм нэлийн одоо жоохон юм өөрчлөлттэй байхад энэ өмнөд хагас бөмбөрцөгт бараг хоорондоо параллел шах уу тийм ээ байна. Тийм ээ. Гэр энэ бас юунаас болж байна тийм ээ. Шинэ. Тэр иймэрхүү зүйлүүдийг бид нар авах боломжтой. За тэгээ энэ ч бас болохоо хэлгээд нэг
наднаас ирж байгаа энэ цацрагийн тоо хэмжээ тийм ээ ний өөрчлөлт нэг осны өргөрөг дээр экватор дээр маш их хэмжээний цацрагийн цацраг ирдэг бол ижлэх тусам тийм хоёр туйл руу шилжигдсэн наднаас цацрагийн тоо хэмжээ ирж байгаа цацрагийн тусгалын тоо хэмжээ бол бага байдаг тийм тэгэхээр энэ төлөв байдлыг бий болгох чад зүйл нь юм болохоор нарны цэцэргийн өрөргийн хуваарлалт гэдэг нэг зүйл байхны өрөргийн хуваарлалт. За дараагийн нэг зүйл нь болохоор их газар болно. Одоо энэ усан газар хоорондын тархалт. Тийм ээ? Тэр энэ өмнөд хагас гүмэрцэг ихэнхдээ одоо усан мандал тийм үү нэгэн төрөл байхад хойд хэсгэрээ бол хуурай тийм ээ хуурай газар илүү харьцангуй ихээр байна. Үүнээс шалтгаалаад энэ бол нэгэн төрлийн тухайн одоо дэвсгэр газар нь нэгэн төрлийн тийм үү тийм усан газар учраас эм гардетийн хувьд ч гэсэн температурын тийм ээ өөрчлөлтийн ийм өргөрөх хоорондын өөрчлөлт нь бол нэлийн тогтмол тийм ээ ийм байна. Их газар ихтэй тийм ээ газар толгоор юм ялгаатай байна гэдгийг харуулж байгаа. За дараагийн нэг зүйл нь болохоор температур болон далайн температур болон төрлөг бас нөлөө үзүүлнэ. Далайн температур болон төрлөг. Тэгэхээр далайн тийм ээ их газар болон далайн температур энд агаар мандалд урсгал явагддагтай адилхан далай бас урсгал явагддаг. Далайн урсгал бас явагддаг. За, уул нуруудын бас нөлөө байна. Тэ мэ? Уул зүйн нөлөө гэж ярьдаг. Газар хөвч байна. Ямар төрлийн газар хөвч вэ? За, тэгээ дараагийн нэг хүчин зүйл нь болохоор агарын найрлага. Байна. За, тэгэхээр гол зүйл энэ тухайн газар орнотогт ямар төрлийн уур амьсгал байх вэ гэдгийг тодорхойлж байгаа эдгээр хүчин зүйлсүүдийг байдаг гэсэн ерөнхий одоо тодорхойлогч хүчин зүйлсүүд юм талаар дурдах юм бол за тэгээ эдгээрийг цааш нь ингээд ярил л да. Тэгтээ маш их олон одоо ойлтуудэд ихэнх гаргууд болохоор дугуй тийм ээ эн тухай биш нэг юу бөмбөрцөг байдаг тийм үү мөн хэмжээний хувьд ч гэсэн том жижиг янз бүр байдаг шүү дээ тийм амуу юутай нартаа хэр ойрхон холуу гэх мэт иймэрхүү зайзай хувьд ч гэсэн ялгаатай зарим нь дагуултай байна зарим нь дагуулгүй байна гэдгээс шилжих заримд нь болохоор агаар мандал байна агаар мандалгүй байна иймэрхүү нөхцлөөс шилжүүлээд тухайн газар тэр гариг дээр ямар төрлийн уур амьсгал байх вэ гэдэг нь тодорхойлогдож байна. Манай гаригийн хувьд болохоор манайх бол дэлхийн хувьд тийм ээ агаар мандал байдаг. За тэгээд ер нь бол юу байгаа шүү дээ. Маш одоо амьдрал байх боломжтой бүх нөхцөл нь бүрдсэн үнэхээр гайхамшигтай юм одоо тийм point дээр байгаа юм байна гэж хэлдэг тийм ээ. Мөн дэлхийн иммунис баг хэмжээ хувьд ч гэсэн тийм ээ баг эсвэл том байх юм бол одоо амьдрал тийм байх вэ чи гэх мэт байхгүй ээ чи гэдэг ч юм уу тийм маш их олон зөвлөд байгаа. Тэгээд би эдгээр болгонохоор энэ гариггүүдийн бусад гаригуудыг бас судлаад гарч ирж байгаа зүйл байгаа. Тэгэхээр энэ нь болохоор нэгэнт өвөгдсөн геодез гэж ярьдаг тийм ээ геометрийн үзүүлэлтүүд эс шалтгаалуулаад орж ирж байгаа зүйл нөхөд талаасаа энэ агарын найрлага тийм ээ бүрхөвчийн ус мандал хурай газар энэ бүхэл энэ өөрийнх нь сүр тогтолцоо гэдэг ороод за тэр дээрээс нэрж байгаа цэцэргийн маань тийм ээ дэлхийн нарыг тойрдог тийм ээ тэгээ тойрхтой бас дэлхийн өөрөө хэрэгдэг байж байгаа тэмдэглэгийг хэрэгдэг гэх мэт эдгээр зүйлсээс би бууж ирж байгаа зүйлс юм. Багай. Тэгэхээр дээрээс нь болохоор энэ уул зүйн нөлөө нь болохоор чийгшлийн
чи эсвэл хуурай газрыг бий болгох гэх мэт иймэрхүү маягаар бас нөлөөллүүдийг бас бий болгоод ирдэг. Маш их нөхцлүүдийг бас бий болгож идэг. Сахарын цөл манах ч гэсэн говийн тийм ээ хэсгүүд байж байгаа. Алтай нурууны хойдлоор тийм ээ дагсан говийн хэсэг байж байгаа чинь. Иймэрхүү маягаар маш их нөлөөллүүдийг бас бий болгож идэг юм зүйл байж байгаа. За тэгэхээр энэ дараагийн хичээлээс болохоор хэдүүлээ одоо энэ компонент болгоны бас шалтгаалуулаад бусад энэ агаар мандал болон агаар мандал явж байгаа циркуляцууд, урсгалууд, томоохон урсгалууд, далайд явдаг урсгал, за тэгээ их газар болон энэ газар хөрч болон агаар мандал хоорондын солилцооны асуудлууд гэх мэт иймэрхүү бусад доош нь буулгаж орсон хичээлүүдийг үзүүлэх явцгаа. За тэгээд ер нь бол энэ хүртэл бол эхний бидний суур хамгийн том суур бол тавигдлаа гэж үзнэ. За. За баярлалаа. Баярлалаа.